За өнөөдөр бид хар хорон контентоор хар хорон хотын бүтэц зохион байгуулалт ер нь монголчуудын уламжлалт бэлэгдэл түүний одоо энэ түүхэн барилга байгууламж босод зүйл шингэсэн талаарх яриаг бол шинжлэх ухааны доктор, профессор, археологч, өнөө судлаач Дэмаживын Эрдэнэбаатартай бид ярилцах юм аа. За сайн уу. Сайхан намарч сайхан байна. За хоёулаа энэ залуучууд энэ хар хорин гээд юм зоогийн газар байгуулж энэ зөвхөн зоогийн газараар хоол идэвхтэй төдий биш бас хүнийг тархинд тижих тийм ээ. Тархиныг хооллуулах юм зорилгын дор манай энэ дандаа монгол залуучууд хийсэн бүтээл. Тэгээд эдгээр бас энэ түүх уламжлал ялангуяа одоо их Монголын эзэн төрний их хүчрхэг байх үеийн гол бэлэгдэл дэлхийн нийслэл болж исэн хар хорины бэлэгдлүүдийг шингээсэн ийм түүхэн одоо байгууламжтай юм байгууламж бүтээсэн. Тэгээд энэ дотор бол бас яг энэ хар хорины түүх, соёл, бодит байдалтай холбогдох зүйлүүдийг бол яг энэ одоо төгөлж бодит юм шиг ингэж хийсэн байгаа та бид нар харж байгаа бох. Тэгэхээр хоёулаа энэ өнөөгийн төвшөнд энэ хар хорины хотын малтлага ямар төвшөнд явж байна. Одоо бид нар өчтөр нөгөө манай судлаач Ганбаатар өтер ярьж байхдаа хар хорин дэлхийн хөрснөөс алга болсноос хойш тэгээ бас 100 гаруй жил иржээч те 1700 оны сүүлээс ахуулаад 1800 оны дуустал байж иж олсоо гэж юу ч байхгүй болчихсон нөгөө том их дэлхийн нийслэл. Тэгэхээр нөгөө монголчуудын нөгөө сэтгэхүйд байдаг байсан байгаа одоо байхгүй гэдэг яг энэ одоо философинд явж байгаа юм шиг те энэ талаар ярьсан. Тэгээ ер нь өнөөдрийн төвшөнд энэ хар хорин хотын олдц үйлдвэрүүд ямар байна? Яаж илэрчээ тэр талаар хоёулаа яриа гай. За энэ монголчуудын Монголын эртний нийслэл хар хорины тухай судалгааг маш эртнээс эхэлсэн. Тийм учраас ихэнх судлаачдын нэг санал нийлдэг юм бол эртний хар хорин хотын одоо хааны ордны бөөгн дээр Эрдэнэзун хийдийг барьж босгосон юм байна. 16 дугаар зуунд гэдэг нь бол нэлээд тодорхой болсон. Энэ судалгаа яаж эхэлсэн бэ гэхээр 1940-ад онд манай анхны археологч Хөдөөгийн Перлогон одоо өөрхөн бичсэн гүйл байгаас хар хорины судалгааг тэр Оросын судлаач Киселёв гэдэг хүн Монголд ирээд орхны хөндөгөө одоо хайгуул судалгаа хийж байгаа. Энэ хар хорины туйрыг малтах ёстой байна гэдэг. Тухайн үед одоо Маршал Чойсны итгүүлж одоо энэ шинжилгээний ажлыг эхлүүлсэн ийм түүхтэй 1947 он тий. Тэгээд тэг Перлогон Киселёвтой хамт хийсэн тэг малтлагын одоо анхны туйрыг нь бол одоо хожим Монгол Германы хамтарсан экспедиц Малтад дуусаад хар хоринт одоо буддийн шишний сүм хийд байна гэсэн тэрний одоо туйрыг анх малтаж эхэлсэн. Тэндээс илэрсэн анхны одоо нөгөө 40 хэдэн багны суйрыг нөгөө 64 багантай ордны Өгөөдөө хааны ордны туйр байна гэж. Нэг хэсэг тэгж үзчихсэн шүү дээ тий. Тухайн цагийн одоо тэрнээс олон багантай ордон мэддэггүй байсан учраас энэ бол Өгөөдөө хааны ордон байх магадaltaй гэдэг ингээд малтаж эхэлсэн. Тэгээ энэ судалгаа бол 1970-ад оны хүртэл үргэлжилсэн. Одоо 40-ад оноос эхэлсэн тэг одоо бид таач өөрийн мэдээ хоёрын багт биднүүдийг одоо тэг хар хорины малтганд тэгээд ажиллуулж ирсэн тэг. Нэг мэлхий байлаа шүү дээ. Одоо яг суурин дээр яст мэлхийн суурны хойдолд байсан малтгыг бид нэгэд хийж ирсэн. Яг тэг малтгыг одоо 2000-ад оноос Монгол Германы хамтарсан археологийн шинжилгээний анги одоо бүтэн 10 жилийн зүс марцсан шинж дуусаад энэ бол Өгөөдөө хааны ордон биш энэ бол хар хоринд байсан одоо буддийн шашны сүм байна гэдэг нэг одоо тохиолдоод маш судалгааны документ бүтээл гаргасан. Түүнээс гадна тэг Эрдэнэзун хийдийн хан хэрмийн доог байгаа. За Эрдэнэзун хийдээс хойшоо байгаа хотын гудамжуудыг харин малтлах судалгаа хийгээд хар хорины урчуудын гудамж одоо Эрдэнэзун хийдийн доотлол бол магадгүй одоо тухайн цагийн хааны ордны туйр байх магадaltaй гэдэг. Тэг хэрмийн доотлолтойгоо хэрэм хашаануудыг гаргаж ингэж яасан. За тэрнээс хойш бол үндсэндээ Монгол Германы хамтарсан экспедицийн судалгаа үндсэнд зогссон шиг байна. Би бол одоо өөрөө хот малтлах судалгааны ажил хийдэг учраас ингээд жилийн жилд ингээд тайлангуудыг харж яхад бол энэ хар хорины судалгаа харуулгасаг шилжиж байна. Хар хорины орхиод орхны. Тэгээ ер нь бол хот
гэдэг ойлголт бол асар том судалгааны объект. Манай Монголд эдийн засгийн хүчин чадлаас хамаарат энэ хот малтын судалгааг төдийл сайн хийж чадахгүй байна. Гэвч тэг Монгол Германы шинжилгээний ангийн гол үр дүн юу гэхээр ер нь бол Монголын одоо эртний хар хойно монголчууд өөрсдөө бүтээж босгосон Монголын урчууд аргачууд хийж исэн болохын тогтоосон эртний барилгын материал боловсруулж исэн шатаах зуух одоо бүх одоо бидний ард үж байгаа тоосго байна шүү дээ. Одоо энэ тоосгонууд бол яхаггүй хар огны малтгаас гарсан тоосгон бүх тодорхой байна. Өөртөө тэндээ тоосгоо шатаагаад байсан. Одоо хятаас зөөж исэн ингээд нэг хэсэг 70 80-аад оны үед эртний ялангуяа Оросын судлаач бол тэгж их бичдэг байсан. Гэтэл одоо бол хар хогны барилгын материалууд байдаг. Одоо энэ нэг ястан мэлхий хүртэл одоо монголчууд өөрсдөө боловсруулж чулуу засч хийж исэн суваг нь хар хогноос хойш 17 км орхны одоо юунд чулуу боловсруулж исэн уурхаа нь олдлоо шүү. Тэгэхээр энэ мөрдийн чулууны уурхаа тий. Монголчууд өөрсдөө одоо бүтээж хийж исэн гэдэг нь одоо маш тодорхой мэдгэж байгаа. Тэр Токио тасгаж исэн баяу чи хэд олдсон гэдэг үү? 6 тийм баяу том гаргацсан байгаа шүү дээ. 6 олдсон. Тэгээд одоо энэ тоосгуудыг шатааж ирсэн гэсэн. Одоо энэ тоосгонууд энэ тамгатай тоосгонууд тоосгон дээр хамаагүй байгаа. Тэрний учрыг нэг бас залуучууд хэлсэн сонирн байгаа. Яг одоо энэ монголчуудын нэг уламжлал байгаа шүү дээ. Одоо хаан эзэндээ одоо аль богддог. Аль богн шиг. Тэр нь бол биеэр өгн бүтээгдэхүүн одоо сүү махцгаатай одоо өөрхөн бүтээл гэсэн зүйлээ өгдөг. Яг тэрнтэй адилхан шууд одоо хааны албатууд одоо тэр хааны бүтээн байгуулалт миний хийсэн үйл шүү гэдгээ тэг одоо өөрсдийн удмын овгийн тамгаа тавьж интэг одоо хааны хавай, тулуу удмын хавай, цагаан байх хавай одоо бүгд энэ хотын бүтээн байгуулалт оролцсон хүмүүс бид хийсэн оролцсон шүү гэдгээ л одоо нотолж байгаа өөрсдийн тамгаа овгийн тамгаа тавьж одоо гэрчилж байгаа юм их олон бий одоо тамга нь бол тий. Тэгэхээр хар хорийн хот бол мэдээж бид сайн мэднэ дэлхийн нийслэл болж исэн хот. Тэгээд тэр нь монголчууд өөрсдөө бүтээгээс гадна дэлхийн хамгийн шилдэг урчуудыг, ухаантнуудыг авчир тэнд төвлөрүүлж тэ. Одоо ажиллуулж исэн. За тэрний нэг жишээ бол одоо бид байнга л ярьдаг энэ мөнгөн мод гэдэг идэгш үлгээлэн буш ах トゥ бушигийн хийсэн одоо мод гэдэг. Тэгээд түрүүн бид тэр санал солилцож сууж илаа. Тэн дотор энэ дээдлийн тэр энжил бол сахиусан тэнгэр бол яг энэ Монголын хааны ордонд яг сахиусан тэнгэр байгаа. Тэнд оросдол бид нэр угаад энэ бас арай эргэлзээтэйгээд ярьж штэ тий. Тэрний бэлэгдэл нь ер нь ямар байсан? Энэ бол яг сурвалжийн мэдээг одоо нэг судлаачд иш байгуулж байгаа шүү. Тэгээд яг манай гол Рубрукийн одоо догнитгээс өгсөн тэмдэглэлийн ил иш гэсэн. Тэгэхээр орчуулгын алдаа байх гэж би боддог. Яг л цаанд Францыг бид нэг үзэх ёстой. Гадны хүн хараад бол одоо энэ дээдлийг өөрхөн юмар төсөөлнө шүү дээ. Манай Энгл бурхан шиг гэж одоо Вильгельм буруу бүх тэгж хэлсэн байгаа шүү дээ. Түүнээс одоо яг Энгл бурхан ч гэж хэлээ. Яг л тэг мөнгөн модны дээг байгаа одоо гой дуу хоолойтой цангинсан одоо Энгл бурхан шиг л одоо байна гэж галбинга. Гэтэл тэг одоо миний хэлээд байгаа Монгол Германы хамтарсан маллах судалгааны ажлыг тэг галбингагийн үндсэн хэлбэртөөх нь олдчихлоо шүү дээ. Одоо шууч ээжтэй, далавчтай, эмгтэй хүний дүртэй, хүний нүүрний дүртэй ийм. Тэгээ угаасаа монголчуудын домгийн сэтгэлээ одоо дүгэн сурвалжд байгаа тэг галбинга гэдэг амтан бол их ууран тансаг дуу хоолойтой тийм домгийн амт. Толгойтой шуу бийтэй. Хааны ордонд босгож хэдийгээр мэдээж тэг мөнгөн модыг босгоход одоо өргөнд орны олон урчуудыг авчирсан. Тэг нэг урчууд нь одоо Вильгельмд Франц хүн байсан гэдэг ингээд тодорхой байна. Тэг хүн захиалга биелүүлэхтэй өөрийнхөө эмийг одоо бусдад тулгаж яахгүй. Мэдээж хаан өөрөө даалгавар биелүүлчихсэн. Одоо галбингагаа л яасан байх магадaltaй. Би бол одоо за чинийг хаан зориг болгоо за чинийг саахын бүтээгээ тэгээд гэсэн. За би энийг хийчихье гэж өөрөөсөө бид ямар учиртай юм гэж асууна шүү. Тэгээд одоо бэлэгдлийн асууна. Тэгээд тэг утгааг нь бодоход бол галбингаа байсан болов уу би боддог. Яг боддог ч одоо энэ археологийн олдвог нь олдчиход байна шүү. Тэгэхээр тэр 14 дугаар зуунд харан хотыг одоо сүйдгсэн 14 дугаар зууны мэнгийн цэргүүд бол хар огныг бүх газартаа тэгсэн тухайг хэлж байгаа шүү. 1410 оны сүүлд тогтсон. Мөнгөн мод ямар байсныг тэг сурвалжийн мэдээнээс л бид нэг одоо мэдж байгаа болохоос биш
тэг одоо ядтай хэсэг бүсг нь олдоогүй. Тэг харагны малтыг германчуудын мөнгөн навчны одоо нэг хэсэг нь бас олдож ирсэн. Тэгэхээр гин мэтийн бүтэн их сургуульд биднийг олдох юм бол бас одоо мөнгөн мод тэр навчны хэсэг олдно гэхээр чи Мингийн цэрэг бол бас тэр эвдэж устгасан байж тарах гэдэг юм. Том тэгшилсэн том одоош газартай тэгшилсэн тий. Босоо хаан амьд хүн бөөлдөө гэсэн үгтэй. Энэ нь бол одоо Мингийн цэрэг бол харагныг устгах одоо бүтэн бодлоготой нэг би одоо энэ 2000 оны эхэнд нэг Өвөр Монголын нэг судлаач хүнтэй танилцчихсан. Тэгээ би бол нэг хятад сургуульчаас одоо харагныг одоо Мингийн цэргүүд устгахтаа тусгай даалгавартай тийм одоо цэргийн тухай мэдээ хятад сургуульчаас олж ирсэн гэдэг. Бүр юу ч устгах даалгавар. Тусгай даалгавартай цэрэг бол хааны ордны номын санг устгах одоо даалгавартай. Тэг ингээд томлогдоод явж исэн тухай. Тэг би тэг сургуульчийг та надад нэг дахиж хуулж өгөөч. Тэг та өгүүлээ тэг надад дахиж хуулж өгөөч гэдэг настан нэлээд настан хүмүүс. Тэг нэг жилээ амлаад одоо өгч одоо би тэг залуучуудыг гуугаад байгаа. Тэг одоо Өвөр Монголын нийгмийн шинжилгээ ухааны сэтгүүлийн одоо 70-аад оны дугааг шүүгээд одоо нэг ийм өгүүл байт юм та нэг олоод өгөөч хятад хэлтэй гэдэг. Олон залуучууд үхийгээс олж өгч чадахгүй яваад байгаа. Заах тэр олдох бах. Тэ ер нь одоо бид нар тэгээд энэ сэтгэлгээнийхээ энэ өөрсдийн уламжлалт одоо өв соёлын дунд маш олон юм бас гээж өргөдүүлж харьцуулж алга болгосон байх юм. Тэ одоо тэр сурвалжаар явагдах учраас одоо бидний хамгийн наад зах нь ихэд бидний энэ эргэн тойронд байж байгаа хааны ороос луу ба штэ. 12 жил байна. Одоо энэ хар хорин дээр дүрстэд үзүүлсэн байгаа залуучууд. Тэгэхээр бид энэ одоо луучны бол хятадын бэлэгдэл болоод яваад байна шүү дээ, тий. Ер нь бол энэ манайхны одоо түүхчдийн энэ өгөнд орны олон судлаачдын томоохон энэ дүртэл бол энэ луу бол хятадын бэлэг тамдаг гэдэг энэ дүртэй явдал. Харин луу бол одоо яг манай одоо бичээрэн мадлаачгуудны бий болгосон домгийн сэтгэлгээ амт. Лууг одоо 5 хүмүүстэй нь одоо хятадын 3 хүмүүстэй нь Монгол ах шиг үгүй байхгүй. Луу 5 хүмүүстэй хаан төрөн бэлэгдэл. Одоо 3 хүмүүстэй нь одоо хан хүүгийн ч гэдэм. Тэгээ 2 хүмүүстэй нь зэргийн одоо гэсэн. Энэ бол нэг зэрэг зиндааны ялгаанаас хамаагаад тэр лууны одоо хумс нь. фооны тэмдэг шиг байна. Одоо бүгд Өвөр Монголын шандын шаардлагад байгаа тэгээ 5 хүмүүстэй юу бол яг л одоо Хувлаа хааны одоо хаан төрөн бэлэгдэл болсон. Тэгээд Хувлаа хаан одоо хятад лууг нутагшуулсан. Яг л төрийн нийслэлийг одоо хятад очоод тэг бүхэл Хувлагаас хойш манжи хаад хүртэл одоо лууг одоо өөрийнхөө дээл хувцсан дээр чимгэлээд ингээд тэнгэрийн амтан гэдэг бүлэгтээд аваа явуулчлаа шүү дээ. Хятад эсрэг. Одоо та нэг хятад нэг эртний наадан болдог санаж байна. Луу арслан хоёр ноцолдоо ингээд бар хоёр. Тэг бар хоёр. Тэгээ тэг бар нь ялдаг. Наадам яад усгүй бар нь луугаар дарж яваад умар техник номготлоо гэдэг уусдаг одоо энэ яддын юм. Тэгээ яддын судлаач ч гэсэн луу бол умар техник бэлэг тэмдэг гэдгээ одоо шинжлэх ухааны аргыг бас ингээд нотлол бичиж байгаа ийм тал байна. Тэгээ энэ бүг одоо дахиад 2000 жилийн одоо хүнүүгийн хаадын уртны булшнаас хүртэл одоо луу олдлоо ш. Дэг нь одоо энэ 12 жилийн ингээд бодоод үзсэн. 12 жил байгаа амьтд дотроос өнөөдөр манад байхгүй амьтан бол луу сармагчин хоёр гэж ойлгож байна тийм үү? Тийм. Гэтэл сармагчин гэдэг амьтан байсан болох нь бодтойг одоо харж болох одоо бас хүнүүгийн гол модны манай 180 дэх гүйснаас чинь одоо сармагчингийн дүүг одоо алтай хийсэн дүүг олдчихлоо шүү дээ. Тэгэхээр хүнүүгийн гүрний үеэс ахгуул болоо 12 жилийн мойг луу сармагчин бар энтэг дүрсүүд нь олдчихлаа. Тэгээ энэ бол бодтой байсан нэгдүгээр, хоёрдугаар зөв нь тэг жилийн арган шин дандаа нэг амтны одоо хөдөлгөөн зан юугаар ингээд шинжиж байгаа шүү дээ. Тэгээ тэгэн нөгөө монголчуудын нөгөө байгальтай хайрцдаг ан одоо мал аж ахуйн амтантай ойр байдгийн жишээ болохоор жишээлбэл суурин газар тариалангийн улсууд бол тэг адуу малын юм уу дахиа нохооны шин чанарыг нэг шинжээд одоо илтгээд байх нь юу бол тэгэхээр энэ амтны дүрсийг одоо 12 жилийн сар тооны одоо бичиг сар тооны бичиг хийсэн нь бол манай нүүдэлчээс гаралтай л би хэлэх. Харин тийм одоо харин энэ мэт зүйлээ одоо манай залуучууд бас ойлгож хэрэгтэй байна. Ингээд хятадууд хэрэглээ луу хэрэглээд 12 жил чинь одоо хятадын цагаан сар Монголын цагаан сар гэдэг ингээд яриад. Тэгэхээр бидний энэ бас нэг уламжлалт мэдлэгээ уламжлуулах
залуучуудад бас тайлбарлах энэ манай боловсролын систем энэ хичээл зааж байгаа энэ агуулгын төртөл шингээх энэ зүйлийг Энэ бол одоо олон мянган жилийн уламжлалтай шинжлэх ухааны мэдлэг багхгүй юу? Жишээлбэл байгаль орчныг шинждэг одоо гаргийн хөдөлгөөнийг мэддэг тэг ухааныг мэдчихсэн учраас энэ цаг тооны бичгийг хийж чаддаг болсон байна. тий Өөр нь бас нэг том тойрогдол байгаа. Одоо энэ орон дахны улсууд Хятад, Япон аль аль нь ингэж одоо оноор он цагийг тоолдог. Хааныхаа одоо төр багснаг он тоолоо явчихдаг байхгүй. Чи одоо тэг хааны тэдгээр өнгө. Энэ уламж нөгөө цаг тооны бичгийг ингээд эндэгдэлд оруулах юм одоо томоохон зөрчил болж байгаа. Харин яг одоо Хятад сургуулийг уншсан Оросын одоо томоохон судалгаач Вяткин, Таскин энтэг бол нөгөө манай хуучин уламжлал одоо хаарлууж одоо цагаан морь жилийн тэгээд техник бичдэг. Тэгээд жилийн өнгө тодорхой бичээд тэгээд техникийн хашлтан дотог ард нь тэдэн оны тэг яг гэвэл тэг хааны он гэж бас давхар хийж байгаа учраас тэг дог нь харьцуулж одоо энийг одоо судлаачлаас анзаарч байгаа юм шиг байна. Тэгэхээр бид бол энэ цаг тооны бичгээ биднээс гаралтай гэдэг нэг нотлох нь энэ. Хэвээ биднээс гараагүй байсан бол тэг Хятадын хаад одоо манай хааны тэдгээр он гэж бичихгүй шүү дээ. Тий. Тэд байхгүй байсан учраас өөрөөсөө өөрийнхөө одоо цаг тоог хэлдэг нэг юм. Бид бол яг өөрийнхөө эднийг бол 60-аад нь одоо тооллоор тий 60-аар 12 жилээр 5 махбодоор одоо ингээд өнгөлөө. Тэгэхээр бидэрт чинь энэ суудсан ингээ уламжлалсан том соёл байна. Одоо хамгийн наацх нь хэд шонкор шоу байна шүү дээ. Тий. Шонкорыг ч одоо арабын соёл гэж ойлгодог болсон ертөнцөөрөө тий. Гэтэл араб руу манайхны аваачсан. Нүгээс одоо уламжлалтай тийм юм байна. Тэр байж тий шонкороос өнөөдөр чинь Атила хааны одоо юу чинь шонкор шүү дээ. Тэгээ одоо шонкор шуугааг бэлэгддэг. Одоо шонкорыг уусаа шонкор гэж хэлж байна. Тэгэхээр одоо энэ нар сар гэдэг юм болвол манай одоо миний л бид археологийн судалгаанд бол хүрэл зэвсгээс авахгүй бол өнөөдөр монголчууд огт тасаргаагүй хадгалагч бэлэгдэл байгаа тийм нар сар гоё. Хүрэл зэвсгийн үе буунчлан төр тусч байна. Өнөөгөн төр тусч байна. Тэгэл ожими төр уугийн одоо төр тусад ингээд огт тасаргаагүй явж байгаад монголчуудад золгосон. Тэгэхээр зан азар бол хэдийгээр соён бүсэг гэж одоо тэг өшиг зохиогоод хэрэглэхдээ ихний толгоон үсгийг нар сартай гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нар сар бол одоо ер нь монголчуудын үеийн үед одоо бэлэгдэж байгаа гол одоо монголчууд өөрсдөө бид нэг тэнгэр заяатай ард. Тэг тэнгэрээс одоо мэдээлэл ямар нэгэн одоо утга хүлээж авч ирсэн тий. Одоо тэр би бас яг боддог тэнгэр заяат гэдэг чинь утга бол энэ Монголын их хааны онг тамга байна шүү дээ. За тэрний чинь энэ нөгөө дугуй нь бол орчлон тэнгэр хөх тэнгэр тийм үү. Доотлын нөгөө энэ хөндлөн газар. Тэнгэр газрын дундх энэ нөгөө холбоос нь хаан тий. Тэгээд тэр онг там ганцхан тэр байгаа шүү дээ Монголд бол хаанаас манай Ноон багш бас яг энэ утгын тухай ярьж ирсэн. Одоо хэгсүүрөө чинь нөгөө чулуун хураан дугуй дөрүүлж шүү дээ. Тэгээд Ноон багш одоо яг наа санаа гэсэн надад хэлж. Энэ дугуй бол нарны бэлэг дөрүүлж юм бол газрын бэлэгтэй. Тэгэхээр одоо бүх хөлсгүйсэн чинь ийм уламжил явж байгаа маа гэж хэлсэн. Тэгэхээр энэ уламжил бол үеийн үед одоо монголчууд нэг өөрсдийнх нь сэтгэлгээнд байсан юм байна. Ерөөсөө орчлон газар хоёрыг холбож л дээр нь одоо бас нэг буунчлал шинээр ийм спираль дүрсэн их олон бий. За тий. Одоогийн байдлаагаас Монгол нутагтайг байгаа буун шинэ 10-аад гэдэг. Өнөө тэг спираль дүрс бол одоогийн орчлын ертөнцийн хөдөлгөөний дүрс. Одоо энэ нөгөө галактик одоо эргэлттэй тэр буруу эргэлттэй юу? Тэг буруу зүг хоёуг байдаг чинь. Тэгэхээр тэг буруу зүг хоёуг чиний олдог нөгөө чинь юу вэ? Нөгөөх нь одоо хас. Тэг галактикийн хөдөлгөөнийг одоо тэг эртээгүйс мэднэгдэг шиндээ одоо тэнгэрийн орчлонгийн хөдөлгөөнийг мэдэрч байна. Од гаргсын хөдөлгөөнийг одоо өвөл зүүн хаана улирлын шинжийн хаана байдгийг мэдэрч байна. Тэг болгоныг мэддэг мэдлэг ухаан нь одоо бидний нөгөө цаг тооны бичгийг мал аж ахуйгаа хөгжүүлэх орчлонгийн одоо ертөнцийн үйлдвэрлэлийг явуулсан байна тий. Тэр нэг хэсэг гэдэг байлаа шүү дээ. Монголчууд бол бүгд бусдын юм булаа дээрэмдэж одоо авдаг байдаг. Гэтэл одоо манай археологчдын илрүүлж олсон тэг хөрөл төмөг алтан мөнгө одоо тэг өнгөт металлыг тухайн цагтаа л одоо монголчууд өөрсдөө боловсруулж хийж чаддаг. Болцсон тодорхой болоо ш. Одоо хар хогноос олж байгаа энэ олон металлын одоо олдорууд байна.
Ширмэн цөм байна. Алтан эдл хийжсэн улсуудын одоо дархны газрууд нь болтлоо. Тэгэхээр энэ бүхэн бол тэг байгаль орчноо таньж мэддэг экологид хорууг одоо төмөрлөг металл юмыг олборлж үйлдвэрлэж чаддаг байсан л одоо тодорхой жишээ. Тийм одоо энэ буган чулууны төрөг гиснээс одоо нэг юм асуугаад буган чулууны соёлч нь бол үндсэндээ хөрлийн үед хамаарна тий. Тэгээ одоо хөнөөр уламжлаад тэгээд би бол одоо сүүлийн судалгааны бүтээдээ нэг буг сүлдэд төр туус гэж одоо ингээд бичээд байгаа. Буган сүлдэд тий буг сүлд. Хөнөөр би зөвхөн зохиож байгаа юм биш л дээ. За тий. Одоо манай өмнөд хөрш түүхэнд Шимацины түүхэн тэмдэглэлд тодорхой бичсэн байна шүү дээ. Жон улсын үед Муан гэдэг хүн умардын буг цагаан чон сүлдтэй улстай байл. 4 цагаан чон 4 цагаан буг нь олзолсон. Тэгээд тэднийг одоо асар хол хөөж тэг буг сүлдтэй улс гэдэг өнөөдөр манай Монгол нутагтайг байгаа. Буган чон шөдөө ихсүүргэн дурсгал одоо яг боддог оршин байна. Одоо Гуамаар л тэгэхээр Гуамаар бурчны тухайд амаг бол тэг сүүлд үүсэн домогч биш одоо тэг айл хүнүүгөөс өмнө үүсээд уламжлаад явцсан юм байна. Нэгдүгээр, хоёрдугаар хигвэ төр тус байсан гэж одоо дахиад нотлохоо хэрэгтэй бол тэр дурсгал үлдээс одоо буган чулуун шиг тэгсэрэн дурсгалын оршин байгаа газар нутаг өнөөдөр өнөөгийн Монгол улс Туа одоо баруун талын Шинжааны өвөргөн нутаг ингээ болчихж шээ. Би одоо тэг цагаан чон сүлдөө магадгүй одоо манайхны дөрвөлжин буш твшин соёлынхны одоо нутаг дэвсгэр тэг бас одоо яг хэвэг. Тэг одоо Жоус гэдэг нь 3500 жин одоо умард хятад оршиж исэн эртний төр тулсан шүү дээ. Байлдан тулсын дараа гэсэн. Тэгэхээр тэрнтэй зэрэгцээ буг сүлдэд чон сүлдтэй тулсан. Байлж оршин тогтнож исэн. Хөнөөгөөс нэр нь одоо тэр нэр олдгол өнөөдөр тэг буг сүлдтэй улсыг дарж аваад өөрийн төг улсаа байгуулахдаа харин яагаад тэг буг сүлдийг одоо хэрэглэхгүй өгсөн бэ гэдэг асуудал гарч ирнэ. Мэдээж одоо өөрийнхөө төрөг байгуулсан хүмүүс өмнөх төрийн юмыг нэг аваад байдаг уламжил байхгүй. Хэдийгээр манай одоо хүний шаан байж үгүй ингээд ээлж дараалал нь төг барьж ирсэн. Яг одоо урд төрийнхөө юмыг хэрэгэлдэг тийм уламжил байхгүй. Устгаж байгаа одоо шинэ булшийн үрдэл устгадаг. Тэр булш ганц одоо устгахгүй хэрэгшээ юм бол одоо Чингис хаан бол нар сар штэ нэ бол устгаагүй. Одоо тэг чанчин бомб дийсэн Чингис хааны загтал шүү дээ, өрсөн загтал. Манай шанигийн улсаас миний улсыг хүртэлгээд тэг өөрөөс өмнөх 1000 жилийн түүхээ одоо Чингис хаан маш сайн мэдчихэж байгаа шүү дээ. Тэгээ нэг бие Ганбаатараас хятад их нь яг одоо манай шанигийн гэж яах гэсэн. Яг тийм байгаа гэдэг одоо нотлож байна. Тэгэхээр бид сурвалжийг бас нэгтэлж үзэж юм байна шүү. Тий, сурвалжсаас одоо энэ манай урд төршид байж байгаа асар их том одоо сам хөмрөг биш дээ Монголын төвхөд бол тэнд л байна. Мэдээж 90% нь байна. Тэг Яон улсад одоо төрөө нийслэл бэжэнд шилжүүлсэн тэг одоо номын сан бол тэнд бас тэнд байж л байгаа шүү дээ. Хүмүүс гарах байхгүй. Одоо тэг бичөөр ингээд харлан бол хойшоо авч одоо Оросд авчихсан. Одоо энэ биднүүдийн уншаад байгаа түүхэн тэмдэглэлийн тэг хятад сурвалж ичил одоо тэндээс л олж ирлээ шүү дээ. Тийм шүү дээ. Одоо энэ Бээжингийн архивт байж байгаа Манжин үеийн баримтан дотор 1930-аад оны үед Монгол өвчгөр бичсэн нуус товчооны зарим их болцсон шүү дээ. За би байж. Тэгэхээр ч тэнд тал хагас нь байна гэж байна. Тэгэхээр яг бүрийн их бол тэр дотор зөндөө байгаа. Яагаад тэгэхээр Бээжингийн архивынхан уулзаад над хэлэхдээ хэлж манай бол энэ Манж Юан улсын үеийн маш их баримтууд байна. Мянган эрдэмтэн 100 жил судлаад барахгүй баримт энд байна. Тэгээ би бол танд санал нэг байна. Энэ байгаа хөө. Тэгэхээр энэ лөө ороход бидний одоо түүх ямар хэмжээнд тодорч гарч ирэх вэ? Одоо тэг 2001-нд байсан Батачир гэдэг түүхч чинь манж судлаач, манж бичгийн судлаач хүн одоо сүүлд нэг түүх нь шинэ үсгээ гардаг шээ. Тэгэн дотор мэдээ нь бол хүн улсын тухай ингээд бичээвсэн байгаа хөө. Тэгэхээр би зүгээр тэг одоо хойдол нь сургуулийн гэсэн дандаа манж сургуулиуд байгаад байсан байхгүй. Тэгэхээр би яг энэ Батачиргоо бол тэг сургуулийг үзсэн байна л гэж одоо хэлэх гээд байна. Яг байна шүү дээ. Тэгэхээр одоо бидний энэ солилцоонуудыг сайн хийх тэр одоо хятадын бүр одоо сайн хэлттэй энэ сургууль судалдаг хүмүүсийг бодлогоор явуул тийж хийх жижиж бид нар түүхэл бодох. Одоо энэ гэх юм бол бас ингээд хийгдэл байна. Манай дээр Ганбаатар бас ярихдаа нуус товчооны судлаар бол хятадд маш их юм ийдсэн байна.
ойлгомжтой. Өөр 1700 оноос. Тэрнээс өмнө байна гэж. Тэгэхээр чин ямар юм тодотгох тэрийг бид нар олж үзег байж шít. Хилээд өгөө. Тэгээд тэрийг одоо манай Трамбан тэр бол нааш нь монгол хэл рүү орчуулж гаргаж энтэй төгөөгээд. Одоо тэг Тайваны музейд байгаа тэг Юаншиби гэж 7-8 хувилбар яваад байна шүү. Манад бас нэг номын санд бэлгэлэл ах шиг байлаа. Би тэрнийг бас үзчихсэн. Тэгээд тэрний тайлбар үзэж яхад бол нуус товчин 7-8 хувилбар байна шүү. Тэгээд бид нэг энэ сургуулж үзсэн. Тэгэхээр жинхэнэ ихээрээ гарах хугацаач бас байж болох. Тэгээд энэ залуучуудын бас идэвхүүд энэ бас их түүхээ сэргээх, их түүхээ үзэхийн учир ач холбогдолтойг ойлгосон ийм зүйл бас нэлээд байна л да сүүлийн үед те. Одоо тэрний жишээ бол яаны нэг ресторан бол их чухал гүйцэд. Би одоо бас анх удаа энд орж ирж байна. Тэгээд хин ч орж ирсэн ингээл нэгэн тойгноо хараад энэ ямар үстэй ингээл сонирхоод үзэл хараад ихтэл нэг өөрийнхөө түүх соёлоо бахархах одоо эзэмших мэдхээс ингээд хүсэл мөрөөдөл одоо би бол тий. Тэгэхээр энэ залуучууд бол баахан сэрхэн сэрсэн байна. Одоо тэрийг нь бас бид нар зүгээс чиглүүлэх те. Тэгээд манай гол нь одоо бидний дахин шүүмсэрээд боловсролын тогтолцоо. Тэр боловсролын агуулгатай энэ түүх соёл уламжлалт өв тийм ээ. Ардын гүн ухаанаа одоо сургасан юм төлхөө оруулмаар байна. Тэгжээж бид нар одоо монголоор үлдэх цаашдаа энэ соёлоо өвлүүлэх соёлоо харь гэж ойлгохгүй байх. Юм орох. Одоо зарим нь энд орж ирчихэд ожин хятад ресторан шиг байна гэж ярьж байна гэж шүү дээ. Одоо яг энэ хэцүү байна. Монголын эзэнт гүрний угаасаа энэ монголч нөгөө одоо хоёр ч том эзэнт гүрэн байгуулсан ш. Өнөөгөөд одоо Монголын үед. Тэгэхээр энэ төрийн ясны уламжлал нь Евразиа маш олон ингээ улам үлдсэн байдаг. Дундч байдаг, хятадч байна, оросч байна. Тэгэхээр энийг тэр улбаагийг хүмүүс одоо эн чинь манайх биш. Тэднийх гээд ингээд түлхээд байдаг нэг юм байх шиг байна. Тэгэхээр тийм учраас бид нэг түүхөө өөртөө гүнзгий үзэх юм бол хайгна. Манай Монгол төрийн Монгол соёлын улбаа тэг одоо бусад орнуудад ингээд тарцсан шүү. Тэнд бас хамгаалалт үлдсэн шүү. Тэгэхээр хятад гэж хэлхийн өмнөөс бидний хятадын түүхээ бас үздэг байх шүү дээ. Ягаад гэвэл өөрийн түүхтэй бусдын түүхийг харьцуулж үзчихэж аль нь хятадынхан аль нь монголынхан гэдэг мэдэх юм болцоо бий бол. Тийм зөвхөн одоо тэр бас залуучууд ч гэсэн эрэхтэй заавал одоо түүхч мэрэгчлэтнүүдийн хийдэг ажил биш шүү дээ. Хэлээд одоо жишээлбэл соёл судлах гэдэг бол одоо манай монголчууд бүгд дэлхийн мэддэг ганц юм цагаан хэрэн байгаа шүү дээ. Цагаан хэрмийн тэг одоо чуулалт хаалгыг одоо очиж цавчаал унтны хаалга бол ер нь Монгол төрийн одоо гол одоо их сургууль тэнд байж шүү дээ. Монгол бичгээ, төвд бичгээ одоо хятад бичгээ тэг одоо төрийн хаалга энэ бол улсын хэл гэдгийг маш хятадтай юм биш байгаа байхгүй. Тэрийг одоо уулбараар авчираад одоо манай Чингис хаан мужид уулбарыг тавьсан байгаа шүү дээ. Одоо бүр гадаа томоор. Одоо яг энэ шиг түн нүдээр харахаар. Одоо ингээд энэ яс мэлхийг ингээ хараа суугаас эн чинь бордон чуулгаар хийдсэн байгаа шүү дээ. Хар 20-ны мэлхийг 1.5 дахин томсгоцсон. Тэрнээс нөгөө зориулаад. Гэтэл яг л ийм мэлхий. Энийг монголчууд хийжээ. Тэ Батбах урт наслахын бэлэг. Одоо жишээлбэл ингээ яс мэлхий бол Монголд байхгүй юм да. Тэгээ хятад юм гэдэг ингээ байхгүй. Бүгд монголчуудаас өмнө төр уугарын үед одоо нэг гэрэл төшөө гэж энэ яс мэлхийн дээр тавьж байгаа шүү. Тэгэхээр тэг одоо яг Монголд байхгүй ч энэ амтныг бас ингээ урт настай удаан жаргалтай амтны бэлэгдэл болгоод нэгдсэн нэг монголчуудын өөрхийн номгийн сэтгэлгээ нэр асуудал. Одоо тэр хар сүлдний хойдлын аргамжаа хүртэл бол яс мэлхий зөөр байж байгаа шүү дээ. Аргын зинх аргамжсан сургууль бол тийм энэ байгаль орчныг таньж мэдэх мэдлэг ухааны юм л одоо монголчууд маш гүнзгий байсан л тодорхой жишээ байна. За баярлалаа. За ингээд залуучуудад зориулсан энэ удаагийн одоо бидний нэвтрүүлэгт манай соёлын гавь зүтгэлтэн түүхч доктор археологч Эрдэнэтбаатар оролцлоо. Баярлалаа. За. Та бүхэн ч сайн амжилт хүсье.